За би нэгдүгээрт энэ найруулгын шинж чанар санаа хэлчихье. Энийг өвлөг авлагын тооцоог харилцан суутгын тооцоо гэж хэлвэл илүү тохиромжтой болох байха. Тэгээ харилцан суутгаж эцэлэн шийдвэрж харилцан суутгах гэдэг үгээр орохгүй бол энэ бол практикт хэрэглэгдэх нэр том юм. Энэ бол аль аль талдаа баланс төр харилцан суутгаж байгаа л хэрэг. Ер нь бол өвлөг авлагын тооцоог нийлж улсын төсөвт шилжүүлэх гэсэн тимч хэллэг байж болно. Тэгэхээр эцсийн найруулга дээр чиглэл өгөөд ийм найруулгын тодтол хийхгүй бол энэ улаан гишүүн хэлж байгаа шиг тийм зөрүүтэй ойлголт дахиад бий болчих магадгүй гэж бодчихно. Хоёрдугаарт нь энэ тооцоо бол улаан сайдын Эрдэнэ даргын чилээд байгаа тэр хувийн сектор авсан зээлтэй холбоотой асуудал биш. Энэ улсын төсвөөс хөгжлийн банк гэдэг төсөвтэй болсон. Тэндээс зам барьдсан, эрчим хүчний шугам татсан, улсын төсвийн хөрөнгө оруулалт хийсэн ийм хэсэг л улсын төсв рүүгээ шилжиж байгаа. Энэ бол төсвийн тодтолын тухай хууль 27 оны төсвийн хуулиар бол нэгтгэгдсэн. Төсөв талдаа бол нэгтгэгдсэн. Хөгжлийн банк талдаа эцэлэн шийдвэрлэгдэж байгаа юм шиг боловч эн чинь зөвхөн хөгжлийн банкны тогтоол биш, улсын хурлын тогтоол учраас энэ харилцан суутгаж гэдэг тодтол нь орхон зүв байх гэж бодож байна. За ер нь бол энэ зээл авсан хүмүүсийг буруутгаад байдаг, тэгээ юм бүтээн байгуулсан хүмүүсийг буруутгаад Эрдэнэ даргын хүмүүс хилээд байгаа нь бол зарчмын хувьд буруу. Ерөөсө хөгжлийн банкны хамгийн гол асуудал нь хөгжлийн банкны хууль тухай хуулийн 4-ийн 1 заасан улсын хурлын хаврын чуулганаар батлагдсан төслүүдийг санхүүжүүлэх шийдвэр гарах ёстой юм гэл хөгжлийн банкны захирал нь засгийн газар нь хууль зөрчөө явуулсан асуудал. Иргэний хууль үндсэн хуулийн дагуу бол төр бол зөвшөөрөгснөөс бусдыг хийж болохгүй. Иргэн бол хоригсноос бусдыг хийж болно. Тэгэхээр иргэн аж ахуйн нэгж байгуулах зээл авах бол бүрэн хэрэгтэй юм байна ч гэсэн. Аваа тэрүүгээр зориултын бусаар ашигласан бол энэ дээр ямар нэгэн хэмтэргийн асуудал байхгүй. Зориултын бусаар ашигласан бол залилан одоо бус асуудал үүсч болно. Харин тэр олгоод бодлоон туулаад тэр хөгжлийн банкны хөрөнгө активийг зөв усаар зарцуулаад захиран зарцуулаад хууль зөрчицсөн ийм тодорхой үйлдэлүүдийг бол харин засгийн газар прокурор нэхэмжлэх өөрийнхөө нэхэмжлэгчийн эрх үүргийн дагуу тэр ажлаа хийх ёстой. Энэ дээр бол хатуу шаардлага тавина. Энэ дээр одоо манай ЖНХ хоёр гишүүнээр ахлуулсан ЖНХ хоёр гишүүн ч гэсэн бас ажиллаж байгаа хөгжлийн банкын дээр энэ талаар бол тодорхой мэдээллүүдийг өгөх байх. Энэ дээр ямарваа нэгэн зээл хаах асуудал байхгүй гэдэг хариуцлагатайгаар мэдгэжин. Ямарваа нэгэн зээлийг хааж байгаа хэрэгсгүй болгож байгаа асуудал байхгүй. Энийг зөвхөн улсын шүүх шийдвэрлэдэг. Улсын хурл шийдвэрлэдэг юм. Харин энийг халин улам хариуцлагажуулж банкны балансын энэ дампууруулсан үзүүлэлтүүдийг нь сайжруулж олон улсын нэр хүндийг нь өсгөж энэ төсөв банк санхүүгийн өрийн системд үүсэж байгаа хямралыг даван туулах талаар хийж байгаа зүв арга хэмжээ байгаамаа. Энийг бол ондоо багтаа шийдвэрлэх хэрэгтэй маа юм учраас энийг дэмжиж байна.